За сайн байцгаана уу? Амар байцгаана уу? Энэ үд шин амар амгалан айлтхыг манайхаа лайв та тавтай морилоорой. Амар байна уу? Эндээ амар байна уу? Амар байна уу? Мэндээ. Эндээ амар байна уу? Сайн байцгаана уу? Орой минь. За та нар минь лайв та тавтай морилоорой. За энэ удаагийн хөрөлтөний цаг эхлэхэд бэлэн болсон байна. За хэдүүлээ юмч нэг 5-10 минут жоохон харцгаая хүмүүсээ. Тий. За манайхан лайва үзээд аята тухта байгаад бигнүрээ тариад өөрсдөгөө засаа залаад өөрсдөгөө мэдээд мэдрээд энэ сайхан байгаа гэдэгт итгэлтэй байна. За ерөнхийдөө манайхан та нар минь аягүй тийм зүв цэгцэндээ ороод ирсэн. Зүв голдролдөө ороод ирсэн. Ийм байгаа. За тэгээд анханасаа асуугаал самтчаад ингээд идэгэн хайрцан уугаараа багвалсан. За тэгтээ яг хөө шинэ орж ирж байгаа бүдлэмт цөөн самтчаал уулзах гэтэл заавал засуулан залуулан таал хэрэг болоод байна гээд ингээд байгаа хүмүүс бол харин байна мэдээж байна. Байна. Тэгээд би угаасаа хэлээд байгаа шүү дээ. Манай хууччууд цаахан өөртөө ойлгоцсон байгаа. Шинэ код бол нэг ганц хоёр лайв хүзчихэл зүг чухам зүгээр л би очих болохгүй гэл уцтаар мессеж бичээл таал тус болох хүн зүгээр би тэглээ инглээ гэл баг юм бичээд ингээд самтчаад байгаа. За тэгээд тэр хүмүүст би угаасаа хэлж байгаа. Энэ шинээр ирж байгаа хүмүүсээ 50 амгалан бай. За энэ бүх лайвуудыг үзээ. За лайвыг үзэхдээ хамгийн гол нь зүгээр ингээд сонсоод гүйлгэж үзэх биш. Дэвтэртэй харамдаатай тэмдэглэж авч үз сонсоорой гэж хэлмээр байгаа. Тэгвэл тэр чинь хаана гойлээ, эн чинь хаана болгоолээ, эрэл сурал болоод байхгүй. Анханаас нь сонсоод ингээд тэмдэглээд аваад явбал та нарт байна одоо маш хэрэгтэй тийм сайхан одоо зөвлөмжүүд байгаа, хөөрөлтөнүүд байгаа. За тэгээд би та нартай хэлээд байгаа хөөрөлтөө мань өөрөө засал гэж. Тийм тэгэхээр энэ одоо хөөрөлтөний дуусуул байгаад байна, тийм үү? Дуусуул байгаад байгаа юм уу? За одоо яаж ах шиг манайхаа эндээ амар байна уу? Амар байцгаана уу? За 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 би ч гэсэн та нартайгаа уулзах гад яг үнэ хэлэхэд бас тийсин ядан хүлээгээ. Та нартайгаа уулзах гад бас бэлтгэлээ хангах юу хөөрөх барих гэдэг энэ бүх юм одоо бодож боловсруулж байж байгаа зүгээр юм гэж байдгүй. За тэгээ голчлуу одоо та нарынхаа санал сэтгэлийг зурсыг харж ийж би өнөөдөр ямар сэдвээр ярих вэ яах вэ гэдэг ийм юмуудыг одоо тэр та нарын бичсэн зурвасаас олж их харж байгаа ийм байгаа. Тэгэхээр тэрийг үндэслээд одоо энэ сэдвээр юу ярих нь одоо цаанаас одоо та нарын зурвасаас олж авдаг гэсэн үг. Ингиж одоо лайва явуулж байгаа. Манай ноёнтон тэгсэн чи тэгээд байгаа шүү дээ. Эхнэрээ чи дуус болоог юм уу? Ямар их олон хоног үргэлжлэлт юм бэ? Чамд тэгээд ярих юм олоод байд, олдоод байд юм уу гинэ? Би тэглээр нь хэллээг одоо олтуулах юм байна шүү дээ. Эднэрийн чинь комментиг уншаал тэгээд тэр комментээс за өнөөдөр юу ярих вэ? Яах вэ? Ийх үү гэд ингээд бүх юм ороод ирд юм аа. Санаа оноо. Ямар сэдвэр ярихд одоо би бэлэн байдаг. Хүмүүсийн сайн сайхны тухайд өөрийнхөө одоо энэ сурсан мэдсэн одоо тэгээд одоо илээсэн аимсаарч гэсэн нэлээн одоо ахмит орох байл үдэ би. Тэг ийм тэглээр та нарыгаа ингээд засцалахын тулд ямар ч хэлсэн бас би бэлтгэлээ хийж ээ. А оруулж байгаа одоо юунуудыг чинь зурсуудыг чинь харж ээ уншиж ээ тэгээд ингэж байна аа. За тэгээд нэг хүнээс зурс орж ирсэн байсан. За энэ зурс юу гэсэн одоо маягийн зурс байсан гэхэлэр онлайн засал гэж ямар юм байд юм бэ? Тэгээ баг энийг ер нь хаанаас гаруултай хаанаас үндэслэлтэй юм баг хийгээд байна гэсэн иймэрхүү маягийн мэдсэн байлээ. За энэ онлайн засал гэдэг нь би өөрийнхөө чадамжаар хийсэн юм аа. Өөрийн чадамсаар гаргасан. Тэрнээс хаанаас юм хинээс ч юм уу одоо энэ яасан гэж хэлмгүй. Одоо тэнчэнээс гаруултай минь би дуурайж хэлээч гэдэг юм уу. Би тэгэж юм хэлмгүй. А тэгтээ гадуур энийгээрээ хийдэг хүмүүс байдаг л байх. Байдаг л байх. За тэгээд одоо эн чин альва ямыг ингээ хийгээ сурнаа гэдэг чинь энэ юмудаа тухайн нөхцөл байдал, тухайн орчинд энэ нөхцөл байдалд оруулж, энэ нөхцөл байдалд тааруулж, орчин цагтаа оруулж ингэж энэ үйлийг хийх ёстой гэж би ер нь боддог. За одоо бүүнэр бид нар чи мэдээж онго тэнгэрэ буулгаад онго тэнгэрийнхэн
болгож суулгаж байгаа тэднийхэн үг хэлээр зарим нь ярих нь ярьж үлдэх нь үлдэж ин зам үлээ хийдгэлтэй домынхоо үлээ хийдгэлтэй. А тэгтэл одоо бид нар ч алдаа алтан мөнгө юм бүү нэхэл алдахгүй барихгүй янз бүрийн юм нэхэд одоо ингээд ээж болохгүй шүү дээ. Яг үнэ хэлэхэд хаана байгаа нэр алтан мөнгө юм бэр нөгөө бог бодууд нь хэдэн зуун мянгаараа хаана байгаа бид нар ч тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ улаач нарын үүрэг бол юу гэдэг гээд одоо өөрийнхөө онгод тэнгэрүүдийн буулга суулгаж байгаа тэднийхээ хийж байгаа үүлийг орчин цагтаа энэ тухайн нөхцөл байдлаа тааруулж тухайн энэ цаг үеийн хүмүүсийг ойлгож мэдж хүлээж авах иймэрхүү одоо нөхцөл байдалд нь буулгаж энэ хөрсдөд буулгаж авах ёстой мө гэж би боддог. Энэ миний одоо үүрэг гэж би боддог. Тэгэхээр аль боломжоор би энэ тухайн нөхцөл байдлыг тааруулж тохируулж хийдэг хийхийг хичээдэг юм байна. За тэгээ сая одоо энэ корона болж байгаа, энэ карантин болж байгаа энэ одоо нөхцөл байдалтай одоо зогцоос арахгүй болчих шүү дээ. Тэ? Зогцоос арахгүй болчих. Тэгтээ би мэрс ирхэн угаасаа одоо онлайнаар хийдэггүй, огт хийдэггүй байсан биш ээ. Би хийдэг байсан. Би хийдэг байсан. Би ховд руу хийжсэн, Америк руу зөндөө хийжсэн. Ер нь гадаа дотор руу зөндөө хийжсэн. Одоо тэгээд нэг түүх ярихад ховд руу хийлээ. Би ч өөрөө одоо гарал үүслээр л ховдох болж байгаа юм л да. За тэгээд одоо над дээр нэг 2 3 одоо ховдын хүмүүс ирсэн. Тэгээд тэр ховдын хүмүүс маань одоо ирээд 2 3лаа ирж уулзсан. Тэгээд хэлж байгаа. Одоо манай натгийн хүн байна аа. Өөрөө тэгээд одоо бид нэр өөртөө хандах гээд ирлээ гээд. За за юу болов яв ив гэсэн чинь нөгөөдөл чи өөртөө биш гэж байгаа. Бид нар өөртөө биш ээ. Манай одоо ах тэр нэлийн 40 нэлийн гарцсан хүн юм байна л да ах гэж байгаа. Нэг дүү гэж байгаа. Тэг ийм хүн байгаамаа. Тэг энэ мэн одоо ингээд хэд 2-3 сараар ингээд одоо сахал самбаада баригдаад энэ уул усаар яваад ингээд тэнэд амтан шиг ингээд одоо ингээд оромжгүйгээр ингээд алга болчиход байх юм аа. Айгүй хэцүү байна. Тийм тэгээ одоо ярьж байгаа хэлж байгаа юм чи барин 50 болоод одоо ингээд хэцүү байна. Одоо энэ хүний одоо ламдад бүдэтч нэмэр алга одоо яад юм байгаа юм одоо учрын олж чадахгүй. Та одоо энэ хүнд нэг засал үйлмүүл хийж өгч болж гэнэ үл гэдэг чинь. Тэгэхээр л одоо хэллээ. За яг өөрөө байхгүй бол одоо яалтай байлээ. Яалтай байлээ. За тэгтээ одоо юу яая? Танаа дүү чи хаана вэ? Чи ховдтой байна гээд. За ховдтой байгаа юм бол тэр ховдт нь ахトゥ амрыг садангууд нь юм альсгүй хажууд нь хүн байна уу гэсэн чи байна л гэж юм. Явж явж л хідэн сар чим явж аваад нэг гертэ ирсэн юм шиг байгаа. Одоо бараг л үзэрлэг юм шиг болоод ирсэн байна л та. Тэгээд одоо ирцээ манаа нэг ямар дүү чи хажууд нь байгаа гэдэг нь. За тэгэхээр би хэллээ. За одоо тэгвэл онлайнаар засал хийя. Онлайн яар цэслэгий. Тэгээ хамгийн гол нөгөөх нь одоо нөгөө утсаар харахгүй байгаа хэвгүй. Тэгэхээр би хэллээ. За яах вэ? Утсаа зүгээр хажууд нь тавьчих. Тэгээ наад хүн чинь миний ярьж байгаа, миний хийж байгаа энэ бүх юм ингээд өөрөө сонсог. Би ямар ч гэсэн энэ үйл хийгээд хэрхэ. Тэгээ тэр хажууд байгаа хүн нь наад ахыгаа энэ миний цэслэгийн явцад ер нь юу болох нь вэ? Яах нь вэ? Хараад агараа л гэлээ. Тэгээд хараад байгаараа гэл тэгэл одоо өөрийнхөө нөгөө зайныхаа үйлийг л хийж өглөө тө. хийлээ 30-40 минут л болж байгаа юм чинь. Тэгэл үүлээ дуусглаа. За тэгээ үүлээ дууссаа. За одоо тэгээд хажуудлих нь хажууд нь сууж байгаа хүмүүстэй яриад ирэхийг л асуулаа. За юу болж байна? Яаж байна? Тэг чи угаасаа идэ будаа элдв 7 юм зэхүүлээд бэлдүүлчихэж би хийдэ штэ. Тэгээ гараа тэр өргөл барьцын өргөл юу гэн идэ будаагийн сайхан өргөө төрх. Тэгээд энэ хажуудлын тэр хүүчин хүн ямар өөцтэй болов яав ийм гэлтгсэн чинь өөрхөн амтан гээ нэг цаанаасаа тайвшраад байна ойлоод нусаа татаа суугаад байна л гээ би тэгээ за тэгвэл одоо ингээд гайгүй тэгтээ яг юу ягаараа ер нь бол онгоцтой хүн байлээ л гэж хаваас угаа барих хөстөө тэгээ тэр нь толчсон тэгээ нэг онгоцтууд нь өөрхөн амтан налдсан ингээд шахаанд орчихсон л явж байгаа хүн байлээ л ер нь бол тэгээд би за одоо ингээд хайрцан гоор гайгүй тэгтээ нэг 2-3 хоног ямар ч гэсэн хажууд нь жоохон хараад манаад байгаарэ зүү сайн сайн өргүүлээд уулгаад ингээд байгаа даарэлээ. Тэгээд яг янз бүрийн юу болох нь яах нь яриараа гэж хэлээ. Тэгээд өнгөрсөн. Тэгсэн чи 2-3 хоногийн дараа нөгөө хэдэн сараар яваад алга болдог ах нь уйлаа суугаад байгаа ингээд уйлаа зүгээр л уйлаа суугаад байдаг болсон ингээд. Игчлээ одоо яах вэ гэн уйлаа суугаад байна одоо яах вэ гэн. Тэгэхээр за одоо яах вэ яах вэ тэнэд явахгүй уйлаа сууж яах гэдэг чи хөөх юм дээ хөөх юм. Нөгөө мөн онго тэнгэрүүд нь одоо уйлаад хайлаад энийг одоо учраа олохгүй мэг яалтай нүлээ гэд уйлаад дуулаа сууж яах шүү дээ. За ямар ч гэсэн нэг түүдэг алаа гал асаагаад наад түүхтдээ нэг хиз бариулна хуур бариулна ямар ч нэг тэгээд ирэх. Тэгээд нэг гурван орой нэг түүдэгтэр сайхан суулгаад ирэх орой гэсэн. Тэгэл тагчиг болсон доо.
Тэгээд ер нь одоо хүмүүс яг яад юм бол та. Гайгүй болоод ихтэй тагчих болно. Гайтайх юм болоогүй болоод тэгэл хөөш тэгээд биш юм ингээд биш үү. Бараг л засуулсан чи наад засалсан сан юмныхаа юу гэн бараг л гаргалах гэж ингэж л харьцдаг л та. Тэгээд тэр хүмүүс нэг түүдэг гал дээр суугаад тэр хуурын татуулсан уу хэцийн дэлдүүлсэн үү зүгээр суулгасан уу. За би зүгээр суулгасан ч хамаагүй гэж хэлсэн. Зүгээр суулгасан ч алаа хамаагүй. Ер нь түүдэг гал харуулаа сайхан суулгаад тэр хэлсэн. Тэгэл тэд нар маань чимээгүй болсон до болжгүй сайн сайхан л болсон баг. Болоог бол мэдээж хаа итгэцлээ ингэчтэй гэж утсна. Ийм юм болно. Тэгэхээр зайнаас засалт гэдгийг би хийхгүй биш хийдэг байсан юм аа. Одоо тэгэхээр нөхцөл байдал таарахаас өөр аргагүй шин. Бид нар угтаж мэгдэж тосож бэлдэж тесэд даван туулах тийм одоо арга чаргатай бид нар байх ёстой. Хүм болгон. Тэгэхээр онго тэнгэрүүд буулга цуулгаж байгаа бөөнөр ч гэсэн уртшид мэж тосож бэлж тесэн давах арга чаргаг л энэ хүмүүс заагаад хилээд яриад ийм үйл хийдэг шүү дээ бид нар. Ер нь энэ онго тэнгэрүүд гэдэг чинь бидний энэ энэ замп тэвээ хуулийн захирагдаж хэрхэн яаж амьдрах энэ талаар нь хэлж ярьж өгдөө шүү дээ. Тэ тэрнээс намайг шүт гэдгүү. Ер нь чи яагаад алдаад байгаа юм? Амьдрал ахуй дээр нь бэрхшээл гарч ивэл яагаад галдаа гарсан юу болсон юм? Яагаад байгаа юм? Энэ учир жанцгийн тайлж өгөөд одоо ингээд засагтаа, ингээд залагтаа чи ингээд энэ удмаас чи нийлүүлсэн байна. Тэгэл тэр үйлүүдийн жоохон холдуулж өгч чамд таамарыг засаж залж өгд юм шүү дээ. Тийм тэгээд тэрнээс хойшлоо таамарыг үүл үүр нэмгээд эрэхтэй амьдрал ахуйгаа засаа залаад өөр өөргөө аваад явах чадамж нь угаасаа сайн болдог. Ийм тэгэхээр би онлайн засал гэдэг хийдэг юм аа, хийж исэн юм аа. Тийм тэгэхээр энэ удаа тарина одоо энэ нөхцөл байдалтай одоо болоод улам одоо би хийх тусмаа одоо мэрэгшиж чинь гэж би таамарт хэлэх дуртай. 20 жил барьж гэн 20 жил одоо бяцлаглаар зааж гэн 20 жил хүн засж гэн залж гэн барай хийнэ гэдэг чинь хугацаа. Энийг дагаад хүний одоо мэдрэмж чадрамж гэдэг юм өсчээдэг. А энэ удаад энэ корона одоо надад өгсөн ач тус нь би буурал дээдсэд байгаа хэлээд байгаа шүү дээ. Отог онгоор нь засах үүлийг онлайнаар хийжээ. Өөрөлдөл одоогийн энэ нөхцөл байдал одоо энэ олон нийтийн одоо энэ онлайн сүлжээг ашиглаж би харин одоо 1010-т болоод отог онгоор нь засаад байна шүү дээ. Энэ тэнгэрийн үйл мэн тэгж хурж байна шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдал биднэрт бол айгүй том боломж олгож байгаа гэсэн үг ээ. Тэгэхээр онлайн засал өгч болдгийм бай, засал хийж гээд би өчнөө хийж гээд нэлээ мэрэгч чинь очир юу гач илүү болж гээд онлайнаар бяцлал зааж болж гээна. Миний заслаа хийлгсэн, миний одоо бяцлал онлайнаар заалгаад хийж байгаа хүмүүс болоод маш их амсайтай байгаа, маш их үр дүнгийн мэдээд мэдрээд одоо надад ерөнхийдөө бичээд хилээд яриад явж байгаа. Тэгэхээр энэ боломжтой. Тэгэхээр нэг тийм хүн тийм юм аваад тэгээ би одоо жоохон таагүй харьцаж байгаа. Тэгвэл ер нь миний ярьж байгаа нь хүлээж авах жоохон тийм чадамжгүй юм надад санагдсан. Би тэгэхээр нэг тэгж тэр хүнд хариулаагүй юм л та. Тэгээ зүгээр ер нь бид асуултыг чи ойлгосонгүй ээ гэдэг ерөнхийдөө нэг тийм айгу альтайхнаар татгалцсан юм уу та. Тэгсэн чинь бас нэг дагагч байна. Намайг яг жигин дээр нэг асуултыг ойлгоогүйг бодцсон. Надад орчуулод өгсөн байхгүй. Энэ онлайн засал гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Наад зах нь хаанаас гаралтай юу хийгээд байгаа юм бэ гэд асуусан байна штэ. Игч. Тэгэлэр нь би хэлээгүй уучлаарай минийд орчуулж өгсөнд баярлалаа. Тэгтээ би наад зах нь ойлгоогүй биш. Зүгээр л наад асуулт нь айгу тийм оновчгүй ач холбогдолгүй ийм асуулт байхлаа би хариулмаар байсан. Хариуллаа гэхэд наад хүн чинь ойлгохгүй ийм хэмжээний хүн байсан юм аа. Тэгээд би ерөөдөө болоод яг нэг жоохон айтайхан аргаар хариулахаас татгалцсан ийм л хариу өгсөн гэсэн чинь тиймээ тийм үнэндээ гээд асуулт нь оновчгүй юу байлаа гэж ингэж хэлээ. Тэгээд яг хоо одоо энэ олон мянган хүн дотор энэ коммент илдэв юм янз бүр хүмүүс гарах юм аа гарах юм. Сонь сонь асуулт яг янз бүрээр хэлхий намайг. За тэ яг хөө тий таалагдахгүй тэр л үзвээ тэртээ тэр хүн болгон таалагдах албатай биш шүү дээ. Би тэгээ үн зөв янз бүрийн хэлэхдээ ингээ таалагдахгүй бол орхичоо. Би тэгээ жоохон таагүй яриад байгаа хүмүүс яг үнэ хэлэхэд би блок хийчихдэг. Яахан би өөрийнхөө энэ 1000-т дотор тийм муухай хэлээ, муухай бужигнаа би үсгмэрэг байна. Ер нь хаа газар тийм ганц хоёр тийм бужигнуулдаг хүмүүс байдаг ш, байгуулга дээр ч гэсэн ялгаагүй. Яг энтэй адилхан. Тэгэхээр би тийм ер нь одоо ингээд бичиж байгаа, ярьж байгаа, асууж байгаагаас нь хараад хин ямар хүн бэ? Энэ ямар үзэл бодолтой над руу орж ирж байна? Надад хандаж байна. Тэр нь мэддэгддээ шүү дээ. Юуны төлөө би бөө юм лээ дээ. Тийм, тэгэхээр ямар ч байсан тийм буруу тандалттай, буруу бодолтой хандаж байгаа хүмүүсийг би бол шууд блоклтгоо. Би ерөнхийдөө бол өөрийнхөө 1000-ийнхаа өөрийнхөө энэ одоо дан уншигчдийн хамраа молон байдлыг хадгалж байгаа юм. Би тэгж одоо яадаг. Тэгэхээр тэр блоклогдсон хүмүүс одоо өөрсдөө ойлгоно биз.
Тэгээд өөр янз бүрийн дагах барих хүн байж лээ шүү дээ болно. За тэгээ бас нэг нэг уншигч маань юу гэсэн байлаа. Та ингээд нөгөө бат отхон бас нэг хин гинэ үү? Нэг хоёр хүн яриад байна ингээд ер нь л бол таны ярьж байгааг л ярьж илээ л дээ. Бараг та тэр хоёр шиг яриачтай ч үлээ. Нэг ийм юм ярьсан. Одоо би ерөөсөө тэрийг л тайлбарлаад байгаа шүү дээ. Яаж ирүүл байх юм? Яаж өвч өвдөхгүй байх юм? Яагаад энэ амьдрал ах дээр хүндрэл бэрхшээл гараад байгаа юм? Чи хорвоо эрдэнсийн даталцлын хувь гэдэг юм үйлчлэнэ. Чи муу муха мэдээлэл итгэвчүүл муу мухага татнаа. Сайн сайхнаа итгэвчүүлээ хийгээд явуул сайн юм а татнаа. Эцсийн даталцлын хувь хорвоо эрдэнсийн шинжлэх ухаанаар батлагдсан юм юм. Тэгтээ шинжлэх ухаан гэдэг чи ерөнхийдөө материалын ямиг л одоо ингээд судлаад хийгээд яриад ингээд байна штэ. Анхаах ухаан гэдэг симптомыг л дараад штэ. Ийм л юм хийгээд байна. Тэгэл онгод тэнгэр сахиу сахиул гэдэг чинь шинжлэх ухаанаар оншлогдохгүй, засагдахгүй, залахгүй анхаах ухаанаар тихгүй юмыг л засаад залаад байгаа юм байхгүй. Яг үнийг хэлэхэд бол шинжлэх ухаанаас давтсан л юм хийгээд байгаа юм штэ. Дал ертөнцийн болол тэгтэн судаад судлаад яагаад хийгүүлсэн юм бол байхгүй л байгаа штэ. Яг үнийг хэлэхэд. Тэгэлэр бид нэр угаасаа танарт би хэлээд байгаа шнь хүн хоёр биетэй. Энэ бидний хамгийн мэдээд ингээд тордоод яагаад гэдэг би чи 10% махан бай. Нөгөө 90% далд би чи нүдэнд харагдахгүй, гард баригдахгүй, чихэнд сонсогдохгүй гэж би танарт мөн хэлж байгаа. Тэгэхээр энэ далд биеэр нөгөө 90% одоо харагдгүй зөвхөн мэдэрч болдог далд биеэр бид нар тэртээ тэргүй 90% далд ертөнцийнтэй холбогдоод байгаа шүү. Тэгэхээр энийг танаар хүлэн зөвшөөрөхөөс өөр аргагүй. Танаар итгэхээс өөр аргагүй. Тэртээ тэргүй хоёр биетэй энэ хоёр бие хоёулангийн тордчихэж сайн сайхан явна гэж хэлээд байгаа шүү. Эцсийн бүлэгтээ 10% махан би ямар байх вэ? Чиний амьдрал ах уу чинь, ажил төрөл чинь, сэтгэл санаа чинь, бодол сэтгэх чинь хүртэл ямар байх нь энэ нөгөө 90% далд биеийг чи хамаарна гэж би хэлээд байгаа шүү. Тэгтэр би та нарыг чи тэр 90% далд бие дээр л би засаад байгаа шүү дээ. Энэ үгээр, энэ яриагаараа, энэ тайлбараараа би та нарыг засаад байгаа. Тэгэд би домын арга засч өгöd байгаа. Энэ чи өөрөө би энийг чин засаад байгаа. Энийг чин сайн сайхан болгох. Тэгээ манайхаа угаасаа мэдээд мэдрээд байгаа шүү дээ. Таны лайвыг үзэхдээ одоо ингээд их сайхан тайвширчээ. Гэр орны уур амьсгал их өөр болж байна. Би унтаж чаддгүй байсан бол би унтдаг болчлаа гэ. Энэ байхгүй юу? Тэгэхээр 90% биеийг засч ижил энэ 10% махан би чинь сайн сайхан болох юм байхгүй юу? Энэ 10% махан би чинь амьдрал, эрүүл мэндэн, ааш аяг чинь, сэтгэл санаа чинь бүх юм засарх юм байхгүй юу? Тэгэхээр энийг ямар нэгэн мөнгө цаас зоос юм бүү гэр дүгнэх юм боломжгүй юм л би уулна хийгээд байгаа юм л да. Тэгэхээр энийг бас тэгж зарим тэр дороо хүлээж авч чадахгүй л дээ. За тэдний бурууч гэж юм байхгүй. Ерөнхийдөө энэ талаараа мэдлэг жоохон сул дараа ч юм хүлээж авах чадамжгүй байна гэдэг чинь би танарт хэлж байгаа шүү дээ. Бид нэр сүнснийхэн боловсролын төвшинг ахиулах гад ирдсэн байгаа шүү гэж. Тэгэхээр энийг хүлээж авах чадамжгүй байгаанууд нь сүнсний боловсролын төвшнгөөр жоохон доогуур л гэж ойлгох таамар. Тэгэхээр энэ хүмүүс бол зүгээр л юм материалын юмд илүү шоном, материалын юмыг илүү ойлгож хүлээж авна. А энэ далдын талаар бол хүлээж авч чадахгүй итгэхгүй. Тэгэхээр угаасаа тийм чадамжгүй, тийм одоо итгэхгүй үнтэй ярьж одоо бас үндэ өөрийнхөө нэрийг барахч димээ л дээ. Тэгээд манай зарим хүмүүс надад их зөвлөгөө өгч байна. Надад бити уурлаад бай, бохид бити бухимдаад бай, муухан аашлаад байна гэд хэлж байна. Баярлалаа. Та нар надад зөвлөгөө өгсөнд баярлалаа. Би бурхан биш. Би бурхан биш. Тэгэхээр 13 тэгш хүн гэж өгнө байдгүй шүү дээ угаасаа. Хэрэгж энэ зам бит түн болоод ирцэн л бол чам далдаа байгаа гэсэн. Чи тэрийгэ засах гээд ирцэн байгаа байхгүй. Би та нарт хэлээд байгаа шээ 100,000 жаа 15 удаа бид хүн бол төрнө. Тэгэлэр бид нар урт төрлийнхэн алдааг застаад цорог юм асуух гээд буцаад ирцэн байгаа шээ. Тэгэлэр чи би алдаатай болоод өшөө юм сурах гээд ирчээд байгаа шээ. Харин би амжилтаа сураад явж байгаа гэж би өөрийгөө үзэж байгаа. Тэгтээ алдаа байж л таараа би хүн л юм чи. Хэрэг алдаа байхгүй бол тэр чинь гэгэрсэн бурхан нөөс үсний амьдрал шилжсэн хүн чинь л аахгүй гэгэрсэн хүн гэдэг чинь би гэгэрээгүй би суралцаад явж байгаа зүгээр л та нарын нэг адил юм л хүн тийм тэгэхээр надаас алдаа гарнаа манайхаа намайг дагагчаа миний уншиж байгаа хүмүүсээ намайг алдаатай мэдгэтэн хүлээж авцгаа яа би төгс төгөлдөр хүн биш тэгэхээр алдаатай сайнтай муутай намайг хүлээж авцгаа. За энэ гэр бүлийн асуудал дээр ч гэсэн ялгаагүй шүү. Гэр бүлийн асуудал дээр ч гэсэн ялгаагүй. Нэгэнт та нар гэр бүл болоод
бие биегээ сонгоод авчихсан л бол та нарыг алдаатай, мадагтай байгаагаар нь хүлээж ав. За одоо зарим хүмүүс энэ гэр бүлийн асуудлаар та яриач л гэдэг. Би зөндөө ярьж байгаа. Зөндөө ярьж байгаа. Тэгээ би хэлээд байгаа шүү дээ гэр бүлийн асуудал дээр хамгийн их нөлөөтэй байдаг хүрд чинь зүрхний хүрд шүү гэж. Зүрхний хүрд чинь муу л ойл та нар хүнтэй сэтгэлийн ойлголцоод орч чадахгүй гэж хэлээд байгаа. Хүнтэй сэтгэлийн ойлголцоод орч чадахгүй бол гэр бүл дотор халуунлаа өөр амьсгал үүсэхгүй ээ. Одоо жинхэнэ өөрийнхөө одоо хантай уулзах чадахгүй ээ. Салаа бай, нилээд бай, амьдр дээр их алдаа гаргана. За эсвэл гэр бүлтэй ч гэсэн гэр бүл бол дотор одоо халуун долоон өөр амьсгал үүсэхгүй ээ. Би ингэж хэлээд байгаа. Тэгэхээр гэр бүл дотор айгүй тухгүй байгавал та нар зүрхний хүрдэн дээрээ сайн ажил. Өөрөө илүү энэ зүрхний хүрдэн дээрээ гараа тавь. Одоо би та нар хэлээд байгаа ш миний лайвыг үзээд намайг яриад энэ бичлэгээ ухраад байраа давтаад үтсэн ч гэсэн та нар хаана асуудлаа яг тэр газараараа та нар гараа тавиа л гэж байна. Одоо би та нартай яг зүрхний талаар ярихад зүрхэн дээр маш хүнд оргиж байна. Та нарын гэр бүл дотор 50 амгалан байдал алдагдсан хүмүүс айгүйх байна. Одоо яг тэгээ ярингууд зүрхэн дээр үнэхээр хүнд оргиж байна. Зүрх өвдөж байна. Хүнд оргиж байна надад. Тэгэхээр дор бүрнээ та нар яг энэ лайв үзэж байхдаа зүрхэн дээрээ гараа тавиад үзээ. Зүрхэн дээрээ гараа тавиад үз. Тэгээд дуучин сайхан амьсгал. Тэгээд ла гал ширт. Гал ширт гэдэг чинь би та нарт хэлээд байгаа шүү. Гал ширт гэдэг чинь зүрх гэдэг чинь галын ирчин тавиад юм аа. Тэгэлэр ламын дүл буюу ла ширт нь гэдэг чинь та нар галыг л ширтээд байгаа. За тэгээд хэлчихдээр л улаан ногоон ла юу ямар ла юу гэл ингээл асуугаад унах юм. Ла бол ла шүү. Тэр ямар өнгөтэй байх нэг тийм чухал биш. Ла бол ла. Бид нар тэр дүлийг галыг л ашиглаад байгаа. Тэгэхээр тийм юм хийн. За тэгээд би өнөөдөр бас нэг ямар юм аюу их тийм хичээнгүлийн ярий гэж бодсон юм. Гэхдээ одоо та нар хэрвээ миний зурагшлыг уншижсэн бол одоо яасан байгаа шүү дээ. Нэг зурагс дээр одоо миний лайв үзээд тэр нилээ итгэвтэй сайн үздэг хүн байлаа. Би хаанч их гоё болоод маш гоё болж байгаа хүн тийм үн шүү дэр. Тий. Тэр ингээд хөрхэн амт намайг ингээд лайв үзээд ингээд ингээд өвчтэй газруудаараа 50 50 50 50 ингээд хийдэг юм байна. Тэгээ би хаанч маш их гоё болж байгаа юм байна. Тэгээд нэг хизээний чимдээ нэг удаагийн хийлтэн дээр бүүрэн дээрээ тавихаа мартчих. Бүүрэн дээрээ тавиад умаа хийхээ мартчих. Тэгсэн чинь цаанаас нэг эргэтэй дуу хоолоо. Чи намайг орхичлаа шүү дээ. Ингиж болохгүй гэд зүрхэн гэд бүр ингэ цохоод авч байгаа юм шиг болсон гэж байгаа юм чи. Тэм гутнал би өө уучлаарай уучлаарай бөөрөө би чамаагаа мартцсан байна гэд дахиж лайваа даваа. Тэгээд дахиж нөгөө юун дээрээ бүүрэн дээрээ тавьж агаад тэгээд лайва үзээд бүрэн зүгэрлсэн гэж байгаа юм чи. Энэ би энэс юу ярих гэж үзсэн гэхдээ бидний одоо нэг дад байгаад байгаа чи болцсон байгаа гэж би танарт хэлээд байгаа шүү. Ийм том. Тэгэлэр энэ том болцсон байгаа юу чинь юунаас үүсээд байгаа? Нөгөө би хэлээд байгаа үндсэн 7 хурд байгаа. Тэгээ дээр нь 100 хурд. Агаад яриад байгаа. Тэгэлэр энэ олон хурд чинь юунаас тогтдог юм бэ? Энэ олон хурд чинь юунаас тогтдог юм гэхдээ Яа энэ ямар ятаргаатай юм бэ? Юунаас үүсгэн гэхдээ бидний одоо ид ихсэн болгон өөрөнгө гэсэн хүрттэй ид ихсэн болгон. Тэгэхээр тэр хүрт болгон дээр бид нар ажиллах хэрэгтэй. Хүрт болгон дээр. За тэгээд дээрээс нь хүрт болгон дээр ажиллана. За тэгээд нөгөө ясны бид нар айгүй одоо уйнууд байгаа шүү дээ. Тэр уй болгон дээр бид нар ажиллах хэрэгтэй. Уй болгон дээр. Тэгэхээр тэр уй болгон дээр нь ажиллаж бидний одоо хүрдүүд хэрэгдэг байх нь. Тэгэхээр бид нэр тэр болгон дээр ажиллах хэрэгтэй. Одоо үндсэн 7 хүрдэн дээр ганцхан ажиллаа зогсохгүй нь. Бид нэр ид ихтэн болгон дээр ажиллана гэсэн үг. Тэгэхээр ид ирэхэн болгон чинь өөрийн ауратай, тэр өөрийн сүнстэй, өөрөө л ирсэн чинь хэрлэн бүрхүүлтэй байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ дээр нь бид нэр одоо ажиллах хэрэгтэй. Тэгэхээр тэр хүний бүөрэн жишээлүүд ачлааг үлдээчих тэр хүнд хэлчихэж штэ чи намайг орхичлаа штэ бүөрэн дээр чи ингэж орхиж болохгүй гэж хэлсэн ба энэ мэдрэмж хараа эд эргтнүүдтэйгээ харьцаа сурсан. Тэгэхээр та нар бас яг тэгж хэлнэ. Бид нар энэ эд эргтэн чи амьд. Тэгэхээр одоо жишээлбэл одоо илгэн өвдсөн хүн яах юм гэхэлэр нөгөө илгэн дээрээ гараа тавиал ингээд үдсэж яах юм ш та нар. Тэгээд энэ лайв үзээгүй зүгээр ганцаараа хийж байгаа нөхцөлд бол чи зүрхтэй элэгтэйгээ харьц уучлаарай элэг минь ээ. Чи миний төлөө одоо надтай маш их одоо олон жил хамтарч сайхан ажиллаа. Би тэгээ чамаага хайрлж чадсангүй ээ.
чиний чамааг одоо дэмжиж тусалж ингэж явсангүй. Энийхэн өмнөөс би чамаас өршөөл уучлал ирж байна. Намайг өршөөгөөр уучлаарай. Би чамааг одоо хайрлаа. Би чамааг арчлаа. Тордё. Одоо намайг ингэж анхаарал халамж тавихгүй өөрт чинь анхаарал халамж тавихгүй байсанд намайг өршөөгөөр уучлаарай гэж хэлээд энэ илгтэйгээ харьцах нь шүү. Тэгээ ч нүдэн айнаад илгэн дээрээ төвлөрөөд илэг руугаа инээмсэглэл. Инээмсэгл хайрлаа. Хайртай гэдгээ хэл, арчлан тордно гэдгээ хэл. Би чамд маш одоо тийм анхаарал халамжгүй хандсан юм. Уучлаарай өршөөгөөрэй гэж хэлээд энэ ид эргэнтэйгээ тэгж харьцаж энэ лайв сонсоорой. За тэгээд дээрэс нь би та нарыг бас хилдэг шүү дээ. Энэ аливаа ямиг ингээд хүн баяжуулаад ингээд өөр өөр чи яамаар байна тэрийг ингээд баяжуулаад хийж явах хэрэгтэй. Өнөөдөр би өөрийгөө яалаа л да. Өнөөдөр өөрийгөө давстаас отоо баанд орж ариулга хийлээ өөрийгөө өдөр. Тэгээд хийж явахдаа би яг бүх ид эргэнтнүүдтэйгээ ярьлаа. Бүх ид эргэнтнүүдтэйгээ ярьлаа. Ялангуяа би тархитайгаа маш их ярьлаа. Би тархинда баярлсан талархсанаа илэрхийллээ. Та нарынхаа хүчинд охин олгооныхоо оюуны потенциалыг жир хүмүүс арай жоохон илүү ашиглаж чадаж байна. Тэгээд та нарынхаа үүлийг би энд буулгаж чадаж байна. Энэ үүлэнд минь тусалж байгаа тархи минь чамдаа баярлалаа. Чиний хүчинд би ингээд олон хүнд ингээд хэдэн зуун мянган хүнд ингээд ажиллах чадамжтай болж байна. Өөрийн чинь хүчинд би дээд хүчтэйгээ холбогдож байна. Би онгод тэнгэрүүтэйгээ холбогдож байна. Би шид юугаа авч байна. Би хаанаас ч байсан дэлхийн аль ч өнцөгт би засах ийм үүлийг хийж чадаж байна. Ийм боломж, ийм чадамж надад олгож байгаа та нартай баярлалаа гэж би өнөөдөр залбирал үлдэж маш их тийм одоо угаал хийлээ өөртөө. Үнэхээр гоё боллоо. Бүр ямар гоё болсон гэж санаа. Тэгээд би ямар сайн дэ өөр өөрө тэгж мэдэрчээ. Би урд нь тэгж хийж байгааг үлдээ. Зүгээр тэр бодлороо яг юм зүр юм хийх нь хий. Гэхдээ яг би өнөөдөр их шиг тэгж би хийж байгаагүй. Өнөөдөр тэгж хийсэн чинь үнэхээр ямар гоё байваа. Арс марс зүгээр няра хөвгтэй арс шиг болжээ. Яг үнэнийг хэлгээд. Би ямар гоё яз жаргалыг мэдэрвэ. Би ямар тайван амгалан байдлыг мэдэрвэ. Буурлын ийд шид гэдэг ямар их бүр улам мэдэрлээ. Би угаасаа үүл хийх болгонд энэ болгоныг мэдэрдэг. Энэ болгонд энэ мэдрэмж нь ихтгэл өнөмшлөлтөд ингэж хийж байгаа та холбоотой миний үүл танарт хүрдээ маа. Тэгэхээр түрүүний тэр хүний одоо ярьсанчлан би хэнийг уурач хийгээгүй маа. Энэ боломжтой. Энэ хүн болгонд энэ биднэрт бүгдээрэнд нь адилхан боломж байдаг шүү дээ. Энэ хүн болгонд адилхан боломж байдаг. Ганцхан хэн ууггүй ажиллаж байна. Хэн ихтгэл өнөмшлөлтөд байна. Хэн хичээнгүй зүтгэж байна энийхэн төлөө. Хэн сэтгэлээ зориулж хийж байна энэ. Тэр нь л одоо зоригтой үрдээ. Тэр нь л хийж чаддтыг. Би ингэж хэлэх айгаа дуртай. Би энэ ямар ч юм хагас тутаа хийх дурггүй. Зарим хүмүүс намайг их мах өөрийгөө таа магтаад байна. Юу гэлээ? Наад хүмүүс чинь зүгээр өөрөө зурвсаа бичээд байж гэдэг. Та ингээд өөрийнхөө өрг баг магтсан зурсуудыг зурс олгож оруулаад байна. Зүгээр хүмүүс нь бичээд байж байгаа яасан гэсэн. Бас нэг тийм зурс байсан. Тэгээд би одоо хэллээ. Яагадгүй тэр миний та нарын бичсэн зурсыг зарим нь би ингээд түүрлж аваад ягаа зурс гэдээ оруулаад гаш. Тэр зурс дээр намайг магтахаасаа илүү тэр хүн өөрөө энэ дээр юу мэдэрсэн гэдгийг аявих бичсэн байгаа байхгүй юу? Ямар өвчтэй байв? Юу мэдрэв? Бид нь юу явагдав? Энэ талаар аявих мэдээлэл бичсэн байгаа байхгүй юу? Надад бол тэр мэдээллийг та нар төрөхт нь бол байгаа байхгүй юу? Та нар миний юмыг уншлаа. Тэгээд тэр зурсуудыг унших дээр аа энэ дээр чи ингийн юм явагдаад байгаа юм байна шүү дээ. А хүмүүс ингэж нөлөөлөд байгаа юм байна шүү дээ гэд. Над руу уцтаж мессеж бичиж хай хүү гэж асуухгүй байхгүй юу? Би өөрийнхөө ажлыг л хэмж имэх цагцанд оруулж байгаа. Тэгсэн чи нэг хүн тэгэл бичсэн байлээ. Өөрөө баг өөрийнхөө ингээ магтцсан юунуудыг цуглуулж авч тавиад байгаа юм шүү. Тэг хэрэг байгаа мó гэсэн байлээ. Би тэгэхээр нэг жоохон үгүй одоо өөрийгөө магтсан байсан чи яах вэ? Чадчих байгаа юм дараа алга гэж би хэлэх дуртай гэсэн. Би хүн болгоны хийдэг юм хийгээд байгаа биш шүү дээ. Тэгэхээр би тэгж хэлсэн. Тэгэхээр миний цуглуулаад тавьж байгааг нь зориглох нь бол тэр шүү. Яагадгүй та нар над руу хандаад ингэж байхгүй тэр хүмүүсийн бие дээр нь болсон үйл явдал ямар өвчин яагаад зүгөр болсон энэ талаар л би та нарт мэдлэг өгөхгүй тэр хүмүүсийн зурвасыг тавьдаг. Би засварлаж ингэж засаж залтгүй. Яг уу алдаа бичгийн алдааг нь засахаас өш утга найруулын би ерөөсөө засдаггүй. Ингээ тавьдаг. Тэгээд нэг тийм хүн тгээ бичсэн байлээ. Би тэрэн тгээ за яг вэ? Энэ бусдад хэрэгтэй учраас
Тэгээд надад хандаад авахгүй илүү ойлголт авахын гэж яасан. Магтхын хувьд бол би магтсан ч яах вэ? Би өөрийгөө магтлаа гэд хинт хор болох юм. Хинт гай болох юм. Уучлаарай. Би өөрийгөө магтаж олно шүү дээ. Энэ миний Facebook. Энэ миний орон зай. Тэгэхээр би өөрийнхөө орон зайд бол өөрөө юу гэсэн яасан тэрийгэ хэлнэ. Тэгтээ би хүнд оромжилдгүй хүнтэй муухай харьцдаггүй. Өөрийнхөө үзэл бодлыг хэлдэг. Миний энэ үзэл бодол миний хэлж байгаа юм хүлээж авах нь аван лээ. Завхгүй бол авахгүй л үз. Би тулгын шаардж байгаа биш шүү дээ. Ийм. Тэгтээ хэрэгтэй гэдээ үзэж байгаа нууд нь намайг дагаа явьж байгаа. Хэрэггүй гэдээ илдүүд олоо хэл ам гаргаж байгаа хүмүүсийг би шууд блоклдог. Ягаадгүй би энэ өөрийнхөө даган уншигчд энэ 1200-300 хүнийхээ одоо тийм сайхан эвтэн нартай гоё байдлыг энэ зөв амьдрах гад зөв явах гад хичээж байгаа энэ олон хүний сэтгэл санаа энэ олон одоо бидний бүрдсэн байнага манай мянгатын системийг би бохор сэв оруулмааргүй байна. Тэгэхээр би яг уу тэр цаанаасаа бас нэг бөө юм чинь мэдрэлгүй дэ ямар зоригтой яах гэж байгаа гин. Тэгэхээр тиймэрхүү хүмүүсийг бол би шууд блоклдэ шүү. Шууд блоклно. Би тийм муухай аваар амьсгалтай хүн дотор оруулахгүй. Тэгэхээр манай энэ дорж ирж байгаа хүмүүс бол үнэхэрийн одоо нэг айтаахан болчий, сайхан болчий, үнэхэрийн далд ертөнц гэж байдсан байх шүү. Энэ олгыг биеэрээ мэдэрсэн хүмүүс над руу орж ирж одоо энэ цуглаад бөөгнчээд байгаа юм шүү. Энэ цуглаад бөөгнөд намаа дагаа явж байгаа хүмүүс бүгдээрээ би хилээд байгаа шүү. Та нар сүмсчин сэрсэн хүмүүс шүү. Сүмсчин сэрсэн хүмүүс гэдэг мэдрэмжтэй, маш мэдрэмжтэй. Зөв замаар мөрөөр явах, учир юугаа олчихсан нэлээн одоо зөв хүмүүс шүү. Тэгэхээр энэ мянга түүний араас цаашаа ингээд 10 дараад салбарлаад явж байгаа. Би ингээд хэлж байгаа. Тэгэхээр та нар бол бусдыгаа ягаад засаад аа яа нүчлээ. Бусдыгаа засаа залаад ингээд явах ийм одоо хүмүүсийг би бөөгн үлдсэн гэж бодож байгаа. Сүмсийн сэрэтсэн гэж бодож байгаа. Тэгэхээр та нар одоо амьдрал ах ажилд төрлөнд бүр гоё болж байгаа шүү. Би та нарыгаа хараад одоо үнэхээр би баяртай байгаа. Та нарын гой болж байгааг надад тэртээ тэргүй би энэ лайва яаж байгааг бүгдийг чинь би мэдэрч чаддаг. Мэдэрч чаддаг. Одоо ингээд харалтаа түрүүн надад зүрхнүүд хоо яхад зүрхэн дээр маш хүнд байсан. Одоо энэ хар та нарын ихэнхэн зүрхэн дээр гараа тавиад сонсчих. Зүрх чи аягүй гоё болоод ирчих шв. Энэ л ахгүй юу? Тэгэлэр би бүгдийг мэдэрч чаддаг. Тэгэлэр энэ ийм боломж байдсан байна. Би та нар дээр ингээд лайваар ажиллангаа, би онлайн заслангаа би сурж байгаа юм, би суралцж байгаа юм. Би угаасаа хэлсэн шүү дээ. Далд ертөнцийн ямиг багшаар юм уу хин нэг нэр заалгадгүй маа гэж би тамард хэлсэн. Далд ертөнцийн ямиг өөрөө хийж ээж дадлагчжээд сурдээ. Өөрийнхөө онгот тэнгэр, өөрийнхөө сүнсэн биеэс, өөрийнхөө урд төрөлдөө сурсан юмнаас тэрийг гаргаж ирдэм байхгүй. Тэгэлэр тэр өөрийнхөө урд төрөлдөө сурсан юм. Буур дэцүүдийнхээ өгж байгаа чадамжийг энэ нөхцөл байдал тохируулж хэрхэн яаж гаргах нь энэ улаачийн оюун ухаан, энэ оюуны потенциалаас нь хамаар лээ. Тэгтэр би суралцаад явж байгаа. Би төгс төгөлдөр гэгэрц зөвхөн бол биш. Бид яг та нартай адилхан суралцаа явж байгаа. Яг уу жоохон та нарыг бодгож жоохон шуухгүй, уухгүй ингээд махруун ажилдаг тийм байж магадгүй. Ерөөсө би ямар ч юм хэлсэн ар талд нь гарч ийж санаа амардаг. Юу ч хийсэн байсан сэтгэлдээ хүртэл хийж ийж би санаа амардаг. Тэгжээж хамдаг. Тэрнээс тагс дутуу за би чадахгүй юм байна гэж хизээч би юу ч олгохгүй. Ямар ч байсан ард нь гардаг. Би та нарт ярилгүй яала. Энэ их олон жилийн өмнө л төг. Нэг бас л нэг даган уншигч өгөхлээ. Та бас л намайг та өөрийгөө магтаад энэ чөл юучлээ нэг тийм юм. Та тэгээд тийм сүрхий та зүгээр АТ намайг тгсэн. Та Иесус шиг зүгээр гараа үргэл хүн зүгээр болох юм яриад их гэдгсэн багхгүй. Тэгэлэр би тгсэн. Гэхдээ тэр Иесус гэдэг чинь хүн байсан гэжтэй. Би хүн штэ. Иесус гэж хүн болгочиход байхад би яах дээр чаддгүй. Би чадна. Би гараа тавиад зүгээр болгоно. Жигэн дээрээ гараа тавиад зүгээр болгочих юм чи яах юм. Чадж байгаа юм дараа гарах шв. Бас тэгж хэлж үлээ. Тэгсэн чинь бас нэг хүү юу гэлээ намайг. Бас л нилээ дээрээ дээр. Та айгүй их олонд танигдсан байх ёстой ш. Тийм лаг мундаг л юм бол гинэ. Би тэгэхээр би заавал олонд танигдж тэгж нэр цол нүрэ харуулж би тэгж тгийггүй штэ. Би өөрийгөө тэгээ зарлаа дэйтгчгүй угаасаа тэгээ зарлаад дах шаардлага надад байхгүй. Угаасаа энэ зам бүтээл дээр зүгээр тохиолдлын учрал гэж байдаггүй. Ууц хүн нуулзан, таар хүн таарна, ирэх хүн нэрн, засуулцтай хүн нэрн. Ердөө л энэ. Тэгэхээр надад би зарлаад юм уу, тунхаглаад юм уу, гайхуулаад дах шаардлага өмнө дэхэд байхгүй надаа. Намайг муухан хайрцдаг, муухан ааштай. Та яаж ингэж ийм муухан ааштай гэж
зарим хүмүүс нь тэгдэ муухайштай ч хүнд үйлчлэлтэй бай гэдэг. Одоо хэмт хүрэл ирдэг. Тэгэл би үйлчлэлтэй. Муухай хайрцагтай би муухай хайрцсан. Ягаад гэвэл өөрт чинь тааруулж хайрцаж байгаа. Үндэ тийм байхгүй. Би та нарт хэлдэг ш. Ийм том ааврууттай бол та нар хүнийг татна. Та нар хүнд таалагдана. Хүнийг өөрсрөө гой хүмүүсийг та нар татна. Тэр хүмүүс чамтай сайхан хайрцсан гой байна. Ягаад гэвэл чи таалагтаад байгаа байхгүй. Гэтэл ингээд хамигдсан, бацагдсан ийм муухай хүн болоод хүнд таалагдахгүй. Тэр хүнтэй хүн муухай хайрцсан. Тэгээ би дотроо бодож байгаа. Тэр хүмүүс муухай болохоор би муухай хайрцаад тийм шүү дээ. Заримдаа би одоо өөрийгөө мэдэхгүй л болно л та бас. Тэ. Тэгэлэр чин тухайн тухайн хүнтэй тайрулцвал одоо хүн тухайн хүнтэй хайрцдаг шүү дээ. Би та нарыг хоёр биетэйгээ хэлцэн. Тэгэхээр бид нар эхлээд энэ 10% махан биеэр хайрцахаас өмнө 70 биеэр эхлэх контактлдэ шүү дээ. 90% нь 70 биеэр. Тэгээд тэр 70 бие чинь ямар мэдээлэл итгэж үүтсэн чи ямархо төвшин хүн бэ гэдгийг чиний тэр цаашаа энэ биеийг амьлуулсан сүнсэн бие чинь мэдэрчээд тэрэнд тааруулж чамайг тэр хүнтэй хайрцуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ хүнтэй хэрхэн яаж харьцахыг чиний сүнс мэддэг байхгүй юу? Миний сүнс, цаатах сүнс мэднэ. Яаж харьцах вэ? Чи сайхан харьцах юм уу, муухай харьцах юм уу? Өөрөөр хэлбэл тэр хүн ямар хүн вэ? Яг тэнд нь тааруулж харьцсан юм байхгүй юу? Тэгэхээр муухай ааш гарах гэдэг чинь бас учир байна аа. Учир байна шүү. Цаанаас ч сүнсэн бий чинь чамааг удирдах гэдэг юм байна шүү. За, за, за. Тэгэхээр манайхан бүгдээрээ бүгдээрээ боломж ороод хямартаа тэнгэртэй бай. Хүнд таалагдъя. Өөрөөр хэлбэл удмынхаа сайн мэдээллийг итгэчихье. Гоё ирчмэрүү хүнийг татъя. Тэгэхээр л ажил төрөл амьдрал ах юм. Тэгэхээр гоё юм шүү дээ. Чи хүссэн юм болгондоо хүрнэ. Чи өөрийнхөөрөө бай чадна. Өөрийн орон цагаал бий болго. Өөрөөр хэлбэл хямартаа тэнгэртэй ийм хүн чил өөрийнхөө орон цаг бий болгож чаддтай шүү дээ. Миний яриад байгаа далд бий гэдэг чинь гараа дээшээ өрөх гээд гараа чи үзүр хүртэл ингээд тэлхэд чинь хоёр төр чинь талтал ийм том өмлөг дотор бид нар байх хэвээр. Энэ норм хэмжээ. Энэ чил тэнгэртэй хямартай байх гэдэг чинь энийг хэлээд байгаа шүү. За ёо. За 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 өнөөдрийн тухайд ийм байлаа. За тэгээд тэр гэр бүлийн асуудал дээр ярьсан шүү. Зүрхний үрдэн дээрээ л илүү сайхан амжил. За тэгээд би хэлсэн шүү дээ. Бид нар бол зүгээр л нэг самсаргүйгээр гэр бүл болдгүй юм шүү. Ерөнхийдөө бас энд зам тавьд эрэхтэй ч гэсэн бид нар ээж аваагаа сонгодгоо шүү. Чи юу сурах ёстой? Чи ямар алдаа засах гэж байгаа? Яг тэр болгоны чинь чамаад сайнаар нь муугаар нь одоо бүх байдлаар нь харуулах чи тийм эцэг ихтэр очдог. Өөрөөр хэлбэл чиний үл үртэ чи таарсан тийм эцэг ихтэр очоо. Тэрээс чи сонгоод юм уу? Ээж авчин чамаг сонгоод байгаа юм байхгүй. Цаанаасаа тэнгэр мэднэ гэдэг шиг тэнгэр мэдээл чамаг таарсан эцэг ихшиж явуулна. Хань ижлийн тухайч гэсэн ялгаагүй. Чи тийм хүнтэй ханилж тийм хүний одоо гаргадаг ааш аяг муу муухай бүх юм ийм махан цусан биеэр мэдрэх ёстой. Чи тэгжээж алдаагаа зас тэгжээж сурах юм аа сурна. Тэгээд ерөнхийдөө бас бид нар энэ ахудаа амьдралдаа бас нэг нэгнийхэн төлөө ингээл амтан мэтэл зүтгэл ингээл нэг нь тэгжих ёстой юм шиг ингээс угаад ах болом энэ муухай хэрэгэлтэй. Эхнэрч бай, нөхөрч бай, хинч бай. Ер нь бол хүмүүс өөр өөрөөр байх хэвээр. Тэр хүнийг өөртөө тааруулах гэж одоо хүчлэх, дарамтлах тэг хэрэг байхгүй. Тэр чинь хүн шүү дээ. Чамтай адилхан энэ замд тэр далдаагаа засаа сурах маа сурах гал ирдсэн байгаа шүү дээ. Айсгүй чи өөрөө тэр хүнд таалагдах гал өөрөө ингээд өөргөө зовох хэрэг байхгүй шүү дээ. Чамтай адилхан бас л тийм байгаа шүү дээ. Тэгэхээр эцсийн бүлэгтээ нэг нэгэндээ таалагдах гэж юм уу нёгийг өөрөө хэрэгшээл байлгах гал ингээлэр л биеэ зовоочж байгаа байхгүй. Тэрийг л болчих л та. Тэрийг л болчих. Өөрийгөө тэрнт тааруулах гад өөрийгөө тэгж худлаа хиймэл дүр гаргах гэдэг хүн ядардсан байхгүй юу? Айсгүй тэрэнд ингээд нэг сайн хүн болох гад ингээд амар зүтгэл ингээд чи өөрийгөө цуцаадаг нөгөө үндэж басан тэр чи явж явж яршигтай байдгийн шүү дээ. Тэгэхээр ер нь ихнэр нөхөр хийч бай, үр хөвгдөт ч бай. Найс нөхд ч бай, ялгаагүй. Тухайн тухайн хүний орон зайруу хизээч битгий нэгдэржээ. Энэ орон зайруу өөр өөрийнхөө орон зайг үүсгээд явж байгаа хүн өөрийнхөөрөө байж чаддаг. Тэр хүнээс угаасаа амжилт, бүтээл, одоо хүчрэхийг байдал бүх юм нь тэр өөрийн орон зайгаа бий болгосон хүнээс гардыг. Тэгэхээр ерөнхийдөө энэ ойр дотныхон хүмүүсийн бие биенийхээ орон зайг битгий дайрчаа. Ингэж хэлмээр байна. За тэгээд дээр нь бас нэг сайхан юм хэл сайхан юм ч байх үү? За сайхан юм да. Үл ойлцол үүсээд ингэж байх юм бол та нар бие биегаа өршөөч, уучлаач. Тэгээд та нар энэ зүрх зүрхээрээ наалдаад
илэг илгээрээ наалдаад нэг сайхан ингээд тэмүрэлт. Нэг 3 өдөр ингээд нэг сайхан хэсэг, нэг 2 минут, 3 минут гоё тэмүрэлт. Тэгэхээр та нарын энерги зүрх чинь зүрхээрээ, илэг чинь илгээрээ ингээд солилцлогддог. Ийм үйлдэл та нар хий сайхан илгээрээ тэмрээд ингээд бие биенээ гоё тэмүрч. Тэмүрэлт. Ийм үйл та нар хийгээд үзээрэй. За ялангуяа тэр арихтар суугаад байгаа энэ хүнд хүмүүс бол яг үнийг хэлэхэд илгэн одоо үнэхээр юм болохоо байцсан байдаг. Хортлогон дээд шатанд орчихсон. Хэвийн үйл ажиллагааны явагдах боломжгүй болсон байдаг. Тэгээ ийм үнээс бид нэр одоо жигшээд одоо өнөр танараас нь ч болно, ааш аяг авираас нь ч болно гэж жигшээд бид нар аюу ингээд холдсон байдаг. Би болдол сэтгэл холбоно гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тийм хүмүүсээ ингээд нэг хайрлаад өршөөгөөд уучлаад ингээд яг илэг илгээрээ халуун илгээрээ төөнөөд ингээд гой төвөрлөлтөд үзээрээ таамар. Тэгэхээр тэр хүний илэг одоо нөгөө эрүүл хүн хайрлаад байгаа хүний одоо илэгний одоо юунаас ирчим авч ингээд тэтгэгчэд жоохон цочилтна. Тэгжээ тэр хортлого тайлах юм уу, арх ух дурсна одоо багасгах гэдэг юм уу, ийм юмнууд болноо. Тэгэхээр би бид айл болохоор ингээд нэг хайр үг, хайр үг. Одоо тэгэл угаасаа би хилээд байгаа ш 13 хүн тэгш хүн байхгүй. За тэр арх тар суугаад байгаа чинь би хамт хилээд байгаа ш явж явж энэ ч одоо эмгэгшил шүү дээ. Нөгөө далд бие гэдэг нь ингээд жоохон болоод хомигдцэн. Тэгээд далд бэлтэнсэн аль бид тэр нь дэвсэлэл тэр хүн л ч орчиход ш. Тэр хүн өөрийгөө контрол алдчихад ш. Өөр өөртөө эзэн байж чадахгүй ш. Тэгээ учраа олохгүй. Нэг альбин дээрэн гудамжны юм орчхоод тэрүүгэр чинь би энэ ашиглаад архиулгаад байна, гадуур татвар явуулаад байна, хулгай зүйлгийн хийлгээд байна, болох өгдөггүй юмд орооцолдуулаад байна. Ийм л юм болоод байгаа шүү. Яг энэ юм дээрээ. Тэгэхээр аль боломжоор одоо тэр ламднуу, бүүднүү тэр чаддаг хүнд нь очиод тэр альбин дээрэн дэв зүйлгийн хөөлгөө тэгээд тэр сүнс үлдээн дуудаж оруулаад тэгээд нөгөө хамгаалтын сүнс нь биений норм хэмжээнд нь авчиж өгөөд нэг өөр өөртөө эзэн болгох тийм юмд нь л тосолоод өгөх хэрэгтэй яг үнийг хэлэхэд. Тэгэхээр тэрий чинь янз бүрийн тэрий чинь энэ эм тариагаар бол хийхгүй л дээ. Эм тариагаар хийхдэг асуудал биш. Энэ далд өртөнцийн тэр ламдах бүүд тэр юм дээр илүү гарсан хүмүүс л энийг хийхээс нэг захын лам бүү хийчихдэг ч бас ажил биш. Нэг ийм юм хий. За тэгээд би өчтөр ярилуу уржиг дээр ярилуу та нар хэлсэн шүү дээ. Эрэгтэй хүмүүс нөхөртөө үзүүлмээр байна, засуулмаар байна гэх тэгээд байгаа шүү. Тэгээд яг нэг миний дагуу уншигч нэг өөрийнхөө юу хэлсэн байсан шүү дээ. Нөхөртөө сонсохын тулд нөхрийн хажууд очоод нөгөө уцаа ингээд чангахан асаагаад хажууд нь суугаад үзээд байдаг. Тэгээд нөхөр нь өөрийнхөө хавьтай суугаад сонсоод тэгээд чи дандаа л энийг үзээд байна. Бараг л гэгэрхнээ чи гэгэнтэн болох нь гэж хэлсэн гэж. Тэгээд нөгөө шал таахгүй нөгөөт чинь хажууд нь очоод үзээд байсан гэн. Тэгсэн чинь сүулдэ нөгөөтх нь суугаад хамт суугаад сонсдог болцсон байна гэж шүү. Тэ нөгөө нөлөнд нь орчиж байгаа байхгүй тэрийг сонсоод байгаа юм чи. Нөлөнд нь орчиж байгаа. Тэгснээ сүулт нөгөөтг чи нөө Тэнгэр Монгол газрыг хилцээ явж гэн гэж шүү. Дараа сонссон чи миний заслын дуунуудыг дуулцөө аялцсан явж гэн гэж шүү. Тэ тэгэхээр та нар одоо ерөнхийдөө би жоохон муу залзааж өгч юм л та. Энийг одоо нэг засчихынсэн айтаан болгочихынсэн ингэдэг гэж бодож байгаа хүнийхэн хажууд тэрийг ингээд зүгээр л одоо чи үз чи тэг инг гэхэлэр хинч дуртай байхгүй ш дургу. Тэгээд ялангуяа энэ нөхрүүд хизээ байтлал нэх эхнэрийнхэн үг сонсоод байдаг гэсэн. Эхнэр шиг л муу байхгүй болсон байдаг ш. Тэг миний одоо жишээлбэл миний хэлсэн юм өөр нэг эмэгтэй хэлэхдээ тэрийг жишээлбэл хүн тэр хүн одоо сайн хүлээж авах жишээтэй. Би өмнөө хилээд байгаа давтаад байгаа тэрний чихэнд ерөөс орохгүй. Өөр нэг хүн хэлэхдээ тэгдэг гэж штэ. Гэт инг жишээтэй л авахгүй юу. Бүх эрэгтэй хүн дээр энэ тийм л ээд байхгүй. Тийм болох теэр та нар зүгээр л хажууд нь тэгээ сонсоод бай. Тэгэхээр миний ярьж байгаа амиг ингээ чихэнд нь дэлсээ сонсоод бах теэр аянда нөлөөлөд ирнэ. Тэгээ хамт үздэг болоод ирнэ. Тэгээ хамт үздэг болоод ирэн гот нь гөшөө ийм дом байд юм бэлээ, тэгдэм бэлээ, ингэдэм бэлээ гэд нөгөө домуудаа хийч. Тэгээл гоё болно. Тэгээд гоё болно. Тэгэж ингээд нэг хатаг зөөлнөр гэж ийм бай арга байд нь шүү. Манайхан тэгээрээ заая. Тэгээд эвтэй найртай сайхан бай, жоохон жоохон зүтгэл гарга. Зарим нь би одоо яг ингэж хэлэхдээ одоо би эмхтэй хүнгээд ухаантай гэд би дандаа бууж байгаа л ойлгох чинь гэд би ингэж байх юм уу гэд ингэхийн. Зарим нь тэгээд байгаа. Гэхдээ тэгээ чи тэрсэлтэд тэвэл чи тэр гал дээр тос хийж байгаатай л адилах юм болно шүү дээ. Тэгэхээр нь буулт хийх шаардлагатай үед нь буугаал өгчдөг байлаа. Тэр чинь юу унах юм бэ? Буугаал өгчих тэр үед нь. Зарим үед нь аргатчих л да яах вэ? Тэглэе гэж хамаас ус юу унах юм?
тэр хүн чил тайвширна шүү дээ. Тэрсэлдээ тэгээд цус нүчэндээ хотголтаа зодтолтаа тах дээр тухайн үедээ л ингээд аргалаа чаргалаа тэрийг дугуй олгоод гал дээр тос ихгүй байгаад өнгөрөл л дээ. Тэгэл учир ивэ болол та. Дараа нь уургүй ундуугүй сайхан болцсон байгаа үедээ та нар одоо сайхан ингээд ярьж хөөрч ер нь яриаг үгээр дотроо одоо буруу зүрх юм бодоод хоёр тишээ харснаас л үл ойлголцол илүү үүсдэг шүү дээ. Тэгэлэр аль болохоор ихтэй найртай бай, аль болохоор ярьж хүн хэлээрээ мал хөлөөрөө үлдэн шүү дээ. Тэгэлэр аль болохоор сайхан ярьдаг бай, тайван амгалан байгаад. А тэгтээ ууртай байхтай биш шүү. Ууртай байгаа нөхцөл та нар юу ч ойлголцож чадахгүй угаасаа. Нөгөө миний сая хэлдгээр нөгөө гал дээр тос исэн л юм болно. Хин хинэгээ та нар хүлээж авч чадахгүй. Тим учраас юусоо дугаа исэн дээ. Зүгээр л аманда ус хийч. Тэгэл дугаа байж. Тэгээ хэсэг хугацаа дүрлцэн хэсэг хугацаа өнгөрөөд ихтэй хүн хэрэлдэхэд ч угаасаа хоёр хүн байж ич хэрэлдэн шүү дээ. Нэг нь дугаа агаадах дээр тэр чинь ганцаараа тэлчилт ич. Тэгэл дугаа олтгол авахгүй юу. Тэгэхээр тухайн нөхцөл байдал ингээ жоохон арга ухаан жоохон зал гаргалтай чинь. Тэ. Иймэрхүү байдлаар энэ гэр бүлийнхэн дотоод дур амьсгалыг манайхан жоохон застдаг бай. Яадаг бай. Тэг өчгөр би чинь жоохон жоохон домын аргад хийгээд өгцөн байгаа шүү дээ. Манайхан зарим нь тэр доороо хийгээд хийгээд гэхдээ ямар гоё юм бэ зэцгийг чи ёстой гоё болсон шүү гэж мессеж ичээд ээлээ. Тэгээ та нар зурус гэд бичсэн байгаа шээ хараарай. Тэгэхээр би одоо энэ хүмүүсийг ингээд миний хэлж байгаа ямиг аваад тэр дор нь ажил хийгээд болгоод ингээд бичиж байгаа хүмүүс үнэхээр нь би талархдаг. Урамтай байдаг. Тэр дор нь одоо үгийг хүлээж аваад маш гоё байдаг. Эртээд өчгөр бас юу уржиг дрийн тэр лайв дээр тэгсэн мэс би яагаад нөгөө ийм бүбг гаргаж өгөөд ойлсон дотор ингээд хийгээд ингээд хийгэрэ мэгэрэ гэлээсэн шүү дээ. Тэгсэн чинь нэг хүүхэн тэгсэн байгаа. Цэцгээгчээ би нөгөө нэг газрын тээснэ бүбг авах гэсэн чи олддгвэ. Тэг хүргэл дээр зарж ийн гэхлээр нь хүргэл дээр авах гэсэн чи хүргэл хийхгүй гарантэ ингээд олддгвэ гинэ. Тэгээд би тэгэхлээр нь би тэгээ бодож бодож жагаад яг тэрний хэмжээний төмс хөргөчнөөс аваад гэж байгаа. Хоёр төмс. Тэгээ ядгар бодно тэгээд нэг орооцсон байгаа. Тэгээд тэрэн дээрээ хийсэн чи ям гой юм бэ цэцгээгчээ миний нуруу өвдөд байсан чинь настай нарай нурууны өв болчин сулраад бүх би халуу дүүгээд тэгээд нурууны өвчин гайгүй болчлоо би тавираад айгүй гоё болчлоо ямар гоё юм хийж гүсэн бэ цэцгээгч оо яг тийм л байхгүй та нар миний хэлж байгаа юм яг ингээл газар дээр нь ингээл бодож олоод ингээл итгэжүүлэл ингээл хийж явах хэрэгтэй байхгүй тэгэхэд чинь л хідэн арьсмаараа хийхээ хідэн давс грам давс гэгээд чи энэ дээрээ тавих гэж байгаа юм энэ дээрээ тавих гэж байгаа юм би мэдэхгүй ш тэр чин одоо хайцсангүй ойлголт шүү дээ хаа н юун дээрээ тавих гэж байгаа юм тэрэн дээр тааруулаад хэлдэг эртээ тэр солонгосын тэр нуруу нөгдөжсэн хүн хэдл ажлынхаа бэлэн тэгээд ингээд зангидаад хоёр бөөрн дээрээ тавиад бөөрөгөө зүгөр болгочих ингээд дорхон дорхон ингээд сэтгэд явах хэрэгтэй ш тэгээд тэр хоёр төмс тавьсан хөвгт болчлоо аахгүй тэр төмс чи яг л болно ш. Тэг гэлгэр өмнө иглээр нөгөөт нь аюу гой гулхамтга байсан байгаа байхгүй. Аюу гой гулгаад таста нэр би гой болоод ёстой гой болсон шүү. Бүр бүх би халууд өгөө хөлс гарцсан цэцгээгчээ. Тэгээд нуруу зүгөр болсон гэд бичсэн байгаа байхгүй. Ийм гой. Тэгэлэр та нар миний энэ өгж байгаа ямиг би хилээд байгаа штэ. Сайхан зажилж байгаа залгиад авчаач ээ та нар гэе хилээд байгаа. Тэгэлэр тэгээч тэгж байгаа ийм хүмүүс байна. Ийм хүмүүсийн юм би сонсохдоо өмнө хэр юм би урамтай байдаг. Би тэрийг хүртэл тэр зурвастаар оролцсон байгаа. Би гих мэдчлэнгийн зурвас оруулаад байгаа ш. Тэрнээс би өөрийгөө магтчихагаа гайхах гээд байгаа биш шүү. Тэгэхээр зарим хүмүүс ингээд одоо буруугаар ойлгоод байгаа том харамсалтай байна. А тэгтээ би өөрийгөө магтнаа. Чадж байгаа юм дараагалах. Чадж байгаа юм дараагалах гэж би хэлэх үнэхээр энэ дуртай. Ягаадгүй л энэ хүн болгоо хийж чаддаг юм хийгээд байгаа юм биш. Би. За манайхан баярлалаа. Өнөөдөр хөөрөлдөө зөндөө юм ярьчлаа. Бүр урт ч хөөрөлдчлөө. Одоо хэдүүлээ. Агта шаргал байвал хүртээрээ манахаа. Цүүн далаага хүртцгаагаараа. Одоо хуурынхаа засалт орой манахаа. Хуурынхаа засалт олцгооч. Бага асаасан байгаах. За манахаа. Заахан бэлтгэл ажилдаа орчоорой. За тэгээд би яагаадлаасаа, яагаад уугүй, яагаад сүү тавьгээд яадаг манайхаа ойлгоцсон байгаа тий. Манайхаа ойлгоцсон манайхаа. За манайхаа бэлэн байдалд орсон бол хуура татая да. Thank you.
баярлаа. Манайхаа хуурай хаан заслаар сайхан баяссан байхаа. Олон хаан язгаар сайхан зассан байгаа. Одоо ингээд дуун хаан засалд орё. Ясам болохоор чин өглөө нарийн тосон хүлээх ёо өглөө нарын цацрагаан түгэж өн холыг Хэлгээх ёо намайг дурсаад дуулдаг болохоор чин чамайг би хайрлан дуулмаар байна хөрөст дэлхий Ансам болохоор чин хөлгөөр усыг сарвчлан шертэх ёо хөгөлөр усыг нөмөр тохурсаа хөдөөх салхаа хэлгээх ёо намайг дурсаад дуулдаг болохоор чин чамайг би хайрлан дуулмаар байна хөрөст дэлхий болохоор чин хөгөлгөөр усыг сарвчлан шертэх ёо хөгөлгөөр усыг нүмөр тохурсаа хөдөөх салхаа хэлгээх ёо намайг дурсаад дуулдаг болохоор чин чамайг би хайрлан дуулмаар байна амарах сэтгэл Орохсон болохоор чин Амин холоос Хайрлан хайлах ёо Амин голи Амс холодоос Амс Шарахаю намайг дурсаад дуулдаг болохоор чин чамайг би хайрлан дуулмаар байна амарах сэтгэл Орохсон болохоор чин Амин холоос Хайрлан хайлах ёо Амин
сонорндо чамтай уучраахё намай хэгдөрсөд дуулдаг болохоор чин сүм далаагаас өртөрөө аргал гарцхан гараа ариблаараа. За одоо дэлхийн ээжигээ өгтөж авъя. Дэлхийн ээжтэйгээ хамтарч хэсэг бай. Энэ үйлийг хийх гэж байна. Манайхан сайхан. Бэлтгэлээ базаагараа. За хэдүүлээ одоо дэлхийн ээжээ өгтөж авах гэж байна. За дэлхийн ээж өгтөж авахд хэдүүлээ Тэнгэр Монгол газраа хэлж одоо замын застдаг болж байгаа. Тэ. За тэгээд бас үдэн морд болох та мөн Тэнгэр Монгол газраа хэлж одоо зам мөрийг засаж тойрогт нь орж өгч байгаа шүү. За манайхан сайхан гараа тосоорой. Гараа тосоорой. Тэнгэр ээжтэйгээ дэлхийн ээжтэйгээ хэсэг хугацаанд хэдүүлээ хамт байцгаая. За дэлхийн ээж минь айсв. За ирж явж байгаа хэдүүлээ Тэнгэр Монголоо хэлж газрын замын сайхан тэгшилж гэрэлтүүлж өгөө. Тэнгэр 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 Монгол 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 газар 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 Тэнгэр Тэнгэр
Тэнгэр Монгол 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 газар газар газар. За дэлхийн ээж минь ямар цаад тургуу аята тухта таавараа явж бидний арын алга дээр буусан байна. Заларсан байна. Гар маш сайхан дулаахан байна. Дэлхийн ээж хүнхэн байна. Өнгөлөг байна. Маш гоё байл шүү манайхаа. Ёстой гоё байна. За дэлхийн ээжгээ хэдүүлээ алган дээрээ буулгасан. Одоо зүрхтэй цээжин дээрээ зүрхэн дээрээ аваачи. Дэлхийн ээжгээ зүрхтэйгээ сайхан нэгтгэлээ. Маш тавиа амар амтлан байна шүү манайхан бүгд дээрээ. Үнэхээр гоё байна. Та нар одоо гоё тайвширсан байна. Маш сайхан тайван болсон байна. Зүрхээ мэдэрч байна. Дэлхийн ээж бас амар амгалан сайхан болсон байна. Маш дулаахан байна. Бүр болиглох зүрх тийм байдал бол алга байна харьцангуйгаар. Маш сайхан тайван амгалан байна. Би маш дулаахан аятай тухта болсон байна. За манайхан гүй амсгаа аваад умаа хэлье. 3, 2, 1. Ээжгээ дахиад мэдрээрээ дахиад гүн амсгаавлаа. Маш аятай тухта сайхан байна. Зүрх ч гэсэн тайван амгалан болсон байна. Гүй амсгаавлаа. Хилэмсэн байна. Нүд нэгцэн байна. Маш гэгээтэй гоё болсон байна шүү. За манайхан одоо дэлхийн ээжгээ орчлон хорвоогийнхан тойрогт нь оруулж өгье. Гараа дэлгэрээ, алгаа дэлгэрээ дэлхийн ээжгээ тойрогт нь оруулж өгье. Тэнгэр Монгол газраа бас хилэж зам бүрийн тэгшлээ. Тэнгэр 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 Монгол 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 газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар газар газар. За дэлхийн ээж минь тойрогтой сайхан орлоо. Манай мянгатынхан бүгдээрээ хамтлагаараа дэлхийн ээжтэйгээ хэсэг хугацаанд байлаа. Мөн одоо од иргэсэд орчлон хорвоогийн бүх од иргэстэйгээ маш хүчтэй энерги солилцоонд орж ор. Нэг хэсэгтээ орчлон хорвоогийнхан бяцхан од иргэсийнхэн үүргийг маш сайн гүйцэтгэлээ. За энэ үүлэнд бол би хэлсэн байгаа хүүхд толбот үрсүүд. Хүүхд толбот үрсүүд оройлон гүйцэтгэж орж явах ёстой.
За тэр мянгатууд манайхаа таа нар шүү. Таа нар гэрлийн дайчин. Таа нар энэ үйлдэл маш идэвхтэй, маш сайхан оролцож байгаа. Таа нар одоо өөрсдөө сүнсчэн сэрцэн, өөрсдөөсөө гэрэл цацрааж байгаа шүү. Ингээд өөр өөрсдийнхээ араас 10 арваар нь өсгөөд яваарай манайхаа. Мянгатуудынхан таа нартаа баярлаа. Өнөөдрийн засалт маш амжилттай сайхан байлаа. Таа нартаа талархаж чинь маш гоё болсон шүү. Хайртай шүү. Баярлаа. Баяр та. Хүнжид уулзъя манайхаа.